чухал хулаа. Тэгэ жил бүхэн энэ байгаль орчны үйл ажихуйн байнгын хорон дээр байгаль орчны төлөв байдлын тайланг сонсдог. За ингээд энэ тайланг бол зөвхөн байгаль орчны байнгын хорон дээр сонсоод өнгөрөх биш. Улсын хурал дээр, ер нь аймгийн иргэдийн хурал, сумын иргэдийн хурал, ард нийтүүд дээр энэ үндэсний хилцүүлэг хийх зайлшгүй юм шаардлага үүссэн байна гэж би харж байгаа юм аа. Ер нь ард нийт маань өнөөдөр одоо Монгол улс байгаль орчны ямар доройтолд орчод байгааг бас сайн ойлгохгүй байгаа байхгүй. Тэгэхээр хүмүүсийн соён гэгэрүүлэх ажил, хүмүүсийн сэтгэлгээг өөрчлөх асуудал бол маш чухал байж. Өнөөдөр байгалийн доройтолд орж байгаа шалтгааны 53% нь хувь хүний нөлөөллөөс болж байгалийн доройтолд орж байна. 47% нь байгалийн өөрийн зүү зогтлоос болж шалтгаалж байгаль доройтож байна гэсэн ийм тооцоо судалгаа энэ тайланд байдгийн байна. Хамгийн гол асуудал бол өнөөдөр энэ байгаль орчны уур амьсгалын цагуурын онцгой аюултай үзэгдлийн давтамжууд их ойртож байгаа. Улаан сайдын хэлж байгаагаар бол үндсэндээ 10 жил тутам энэ цагаагаарын онц аюултай үзэгдлүүд зуудах тийм ээ 10 жил тутмын ийм давтамжтай болцсон байна гэж байна. Өнгөрсөн 20 жилийн дотор энэ онц аюултай үзэгдлүүд 10 дахин нэмэгдсэн байна гэж байна энэ тайланд. 10 дахин нэмэгдсэн. Үүнээс болж 564 тэрбум төгрөгийн хохирол учрсан байна Монгол улс. 424-ийнхээ алтан амийг алдсан байна. 24.5 сая мал хорогдсон байна. Зөвхөн энэ байгалийн хохирлоос болж. Уулуурхаан олборлолт тайгуултаас болж өнөөдөр байгалийн доройтолд орцсон байж байгаа энэ хөрсний хэмжээ 24,636,000 га газар болсон байна гэж. Энэ тоо зөв үү? Тийм ээ. А гэтэл эргээд нөхөн сэргээж байгаа нь бол дөнгөж 6,700 га газрыг сэргээсэн байна гэж. Доройтолд орцсон байгаа хөрсний доройтолд орцсон байгаа газрынхаа дөнгөж 1/4-ийг л бид нэрд чүүтэй айтаа сэргээж байна гэсэн үг байхгүй. Бэлчээрийн даац цөлжилтийн асуудал. Өнөөдөр бэлчээрийн даац бол 36% хэтэрсэн явж байгаа. 20 сая малаар хэтэрсэн явж байгаа. Тэгээ энэ бүх асуудалтай бид нэг юм үнэ төгөлт хийх зайлшгүй өнөөдөр юм шаардлага Монгол улсад өнөөдөр үүссэн байна. Одоо жил бүхэн ойн төмөрүүд болж байгаа. Энэгээр хэдэн саяга одоо ойгоо бид нар алдчих байгаа энэ тоо байна уу? Өнөөдөр ер нь одоо энэ уулуурхаан ашиглалтаас болж хүртэж байгаа Монгол улсад хүртэж байгаа өгөөжөөсөө илүү бид нар энэ байгаль орчноос их хохирж үлдчихэж байгаа байхгүй. Аялал жуулчлалын асуудал байна. Дотоодын аялал жуулчлал одоо ингээд хөгжиж байгаа нь сайн. А гэхдээ өнөөдөр дотоодын аялал жуулчлалын гол маршрут байгаа өнөөдөр энэ уул ус гол горих нуур далайн орчимд өнөөдөр энэ хог юу болчиход байгаа гэдэг бид нар бүгдээрээ нүдээрээ харж байгаа шүү дээ. Тийм учраас энэ байгаль хамгаалах асуудал бол 3.2 сая иргэдийн үүрэг гэж би ойлгоод байгаа байхгүй юу? Үүрэг. Өнөөдөр Монгол хүн бүхэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхтэй нэг талаасаа эрхтэй үндсэн хуулиар олгогдсон. А нөгөө талаасаа үүрэг байгаль орчны хамгаалал нь хүн бүхний үүрэг байна. Тийм учраас энэ байгаль орчны одоо энэ тухай хууль дээр ер нь цаашдаа энэ байгаль хамгаалах асуудлыг бол энэ ногоон хөрөнгө оруулалт, ногоон ажлын байр гэдэг энэ хувьсгал, энэ хөдөлгөөн бол бус тус орнуудыг амжилттай өрнөж байгаа. Би зөвхөн ганцхан нэг улсын жишээ дурдхад Швед улс гэхэд ой хамгаалж байгаа, ойгоо нөхөн сэргээж байгаа, ойгоо ашиглаж байгаа энэ дөр бол хамгийн олон ажлын байр байдаг юм билээ шүү дээ. Хамгийн олон ажлын байр байдаг. А гэтэл манад өнөөдөр энэ ойг нөхөн сэргээх, ойн хог хаягдлыг, ойг одоо цэвэрлэх энэ асуудал бол тулгымтсан асуудал. Энэ дөр маш олон 10 мянган ажлын байр бий болох ийм том боломжууд өнөөдөр бид нарт байгаа гэж би харж байгаа байхгүй. Тэгэхээр өнөөдрийн энэ хийж байгаа энэ өөрчлөлтүүд маань аймаг сумнаас эрх мэдлийг төвлөрүүлэх биш. Өнөөдөр харьцангуй одоо энэ иргэдийн оролцоог идэвхжүүлэх, байгаль орчныг хамгаалж байгаа олон сайхан санаачилгууд байна. Энэ хамгаалагч гишүүн 1 минут. Энэ байгаль орчныг хамгаалах чиглэлөөр иргэдээс гарч байгаа энэ сан санаачилгуудыг дэмжих эдийн засгийн хөшүүргүүд нь бид нар бас их бий болгомоор юм. Эдийн засгийн хөшүүргүүд одоо горих шанд болог шандуудыг сэргээж байгаа сайхан жишээнүүд төдөө орон нутгад байна. Гэтэл яг ингэ сэргээснээр өнөөдөр тэр сэргээж байгаа хүмүүст өнөөдөр ямархуу эдийн засгийн хөшүүрэг урамшууллууд байх юм бэ гэдэг энэ тогтолцоог бид нар бий болгож ижил энэ хогносоо салах, энэ байгаль орчныхоо доройтлоос салах ийм нөхцөл байдлыг бий үүснэ гэж бодож байгаа. Тэгэхээр энэ хуулийн дээр одоо заавалчгүй юм эдийн засгийн хөшүүрүүд бий болох аймаг орон нутгийн сумдууд руу эрх мэдлийг авах гэж харин ч одоо сум орон нутгийн анхан шатлууны эрх мэдлийг шилжүүлэх ийм өөрчлөлтүүд бий боловсоо гэж хүсэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ чиглэлээр одоо яг одоогийн байгаас хууль баттны дараах үр дагаврууд нь ямар үр дагаврууд гарах юм бэ гэдгийг тавхан
нэг хэлээч. Өнөөдөр энэ Монгол улсад одоо хэдэн тэрбум төгрөгтэй тэнцэх хэмжээний байгаль экологийн хохирол үүсчээд байгаа гэдэг тоо өнөөдөр байна уу? Энэ тоог сонсомоор байна. За зочин танилцуулъя. Улсын их хурлын гишүүн мөнгө цэцгийн хуралгаар Дорноговь, Говьсүмбэр аймгийн ерөнхий боловсруулалтын сургуулийн ахлангийн сурагчдын төлөөлөл улсын их хурлын үйл ажиллагаатай танилцж байна. Сурагчдаа сурлага, хөдөлмөр, спортын өндөр амжилтыг хүсэн өрөөж байна. За хэн хариулах вэ? 85 дугаар микрофон. Инкватор гаруулна. Ажлын хэсгийн 85. За, энэ хамгийн шинэ асуултанд хариулъя. Байгальч ажил жуулчлалын яамны байгальчны үйл явдлын хэлцээнд дараа инкват байна. Тэр байгальчны төлөв байдлын тайлантай холбоотой асуултанд би хариулт өгье. Тэр байгальч ажил жуулчлалын яам 2 жил тутам байгальчны төлөв байдлын тайланг боловсруулан гаргаж засгийн газраа хилцүүлээд улсын хурлын байгальчны хүнс гэдэг чухал байнгын хороонд танилцуулдаг. За байнгын хорооноос зарим тохиолдолд засгийн газар чиглэл өгсөн тогтоол гарч ингэж сүүлийн одоо 15 жил ингэж ажиллаж ирсэн. За байгальчны төлөв байдлын тайлангийн ач холбогдлын талаар та одоо үнэхээр одоо ач холбогдолтой зүйлээ гэж хэлсэнд би их талархаж байна. Ер нь байгальчны төлөв байдлын тайлан бол 2 жил тутамд Монгол орны байгаль орчны хөвсөл өөрчлөлтийн талаар тоо баримтуудыг шинжилж гаргадгаараа үнэхээр их ач холбогдолтой. Бид нэр цаашдаа бас аймагуудын төвшөнд байгальчныхаа төлөв байдлын тайлангуудыг гарах ийм ажлуудыг санаачлаад Орхон аймаг тухайлбал өнгөрсөн жил байгальч ажил жуулчлалын газар нь энэ тайлан гаргаад танилцуулаад аймгийнхаа иргэдийн төлөөчдөд урал танилцуулдаг ийм журамд бас хэвшээд явж байгаа. Ер нь зөвөр ач холбогдлынхын хувьд ганц хоёрхон тоо жишээлбэл хэлэхэд 2017-18 оны тайлангийн энэ жил бид нэр гаргаад танилцуулсан байж байгаа. Тэгтэл одоо 2017 он бол 1940 оноос Монгол улсын цаг агаарын байнгын ажилтгийг хийж эхэлсэн 78-79 жилийн хугацаанд 2 дахь дулаан жил жишээ нь 2017 он тохиосон байна. Гэх мэтчлэн энэ одоо цаашдаа бидний бодлогоо төлөвлөх одоо уурамсгалын өөрчлөлт гэдэг үнэхээр одоо Монгол орны эдийн засгийн нийгэм бүхий салбарт хамааралтай учраас энэ тоо баримтыг төшөглж одоо бодлогоо тодорхойлж явахад их чухал ач холбогдолтой зүйлээ гэж ингэж хэлэхээр байна. Одоо өнөөдөр орж ирж байгаа байгальчны хамгаалалт тухай хуулийн дотор одоо бид нэр 2 жил тутамд байгальчны ажил жуулчлалын яамын тайлангаа боловсруулалт танилцуулдгийн заалтыг бас шинжилж оруулж ирж байгаа. Одоогоор бид нэр улсын хурлын чуулганы дэгийн тухай хуулиар зохицуулагдаад явж байгаа. Энийг хуулинд оруулаад явж байгаа. За орон нутгийн эрх мэдэлтэй холбоотой таны асуултанд бас товчхон хариулт өгье. Тэгэхээр Монгол улс төвөндөө анхудаа 1995 онд энэ байгальчны хамгаалалт тухай хуультай болсон юм. Тэр үед л ер нь бол энэ байгальчны хамгаалах асуудал бол төвлөрлөх саналц зарчмыг маш их тусгасан энэ хуулинд. За одоо өнөөдөр энэ хуулинд сумын засаг дарга жишээ нь байгаль орчны хамгаалах чиглэлээр 10 гаруй бүрэн эрхийг хэрэгжүүлэхээр иргэдийн төлөөлөгчдийн хурал нь 10 гаруй эрхийг хэрэгжүүлэхээр ийм хурсан. Ер нь бол тухайн үед энэ олон улсын хувь эрх зүйч шинжээчч бас хэлж байсан. Ер нь бол одоо орон нутгийн эрх мэдэл одоо төвлөрлөлийг саналц зарчим бол энэ байгальчны хамгаалалт тухай хуулинд үндсэндээ тодорхой тусаан гэж ингэж ярьдаг. Энэ ч зарчмаараа энэ одоогийн нэмэлт тодтол дээр мөн энэ зарчим хадгалагдаж байгаа гэдгийг танд тавчхан хэлье. За уул уурхай нөхөн сэргээлттэй холбоотой асуудал та жишээ нь ярьлаа. Одоо 2017-18 онуудад байгальч ажил жуулчлал юм 2 жилийн хугацаанд улсын хэмжээнд уул уурхай үйл ажиллагаанаас эвдэрсэн газрын нөхөн сэргээлт эвдэрсэн газрын тооллого зохион байгуулсан. Энийгээр таны төрөө хэлдэг 24,300 гаг талбай эвдэрсэн байна гэж. Энээс 8,000 га талбай эзэнгүй орхицсан яаралтай нөхөн сэргийг шаардлагатай гэж. Энийг бид нэр зөвхөн норматив 20 саяар батгатал 160 тэрбум төгрөг улсын төсвөөс гарч байж энэ эзэнгүй орхицсан газрын нөхөн сэргийг шаардлагатай гэж. Тэгээ иймэрхүү одоо тоо баримтууд гарч байгаагаараа энийг хэрэгжүүлэх, энэний мөрөөр хэрэгжүүлэх шаардлагатай үйл ажиллагааг төлөвлөдгөр л энэ одоо байгальчны төлөв байдлын тайлангийн ач холбогдол орч байгаа гэдгийг дахиж одоо нотолж хэлье. Баярлалаа. Анх Монголын гишүүн тодруулга тодруулж асууна. За тэгэхээр миний гол асуултанд хариулт авч чадсангүй л дээ. За мэдээж байгаль орчны төлөв байдлын тайлан гаргаж байгаа сайн хэрэг. Гэхдээ өнөөдөр яг уул уурхай хайгуулаас шалтгаалаад энэ 24,000 га газар хөрсний доройтолд орсон. Үүнээс 8,000 га ингээд хаягдсан байна гэж байна шүү дээ. Хаягдсан байна тийм ээ. Гэхдээ өнөөдөр уул уурхайгаас ажил жуулчлалаас
бэлчээрийн даац хэтэрснээс гэсэн яг энэ гол гол өнөөдөр энэ байгаль орчны бохирдлууд байгаа шалтгаанаас үүссэн байгаль экологийн хохирол Монгол улсад өнөөдөр хэдийн хэмжээнд үүсч вэ? Энийг одоо төвөргөөр илэрхийлэх одоо та нартай юм хийсэн тооцоо судалгаа тайлан ийм зүйл байна уу? Монголчууд бид нар өнөөдөр одоо юу гэдэг нь дотоодын нийт бүтээгдэхүүн 13 тэрбум доллартай тэнцэх дотоодын нийт бүтээгдэхүүнтэй улс өнөөдөр Монгол улсын хэмжээнд өнгөрсөн 20 жил ямар хэмжээний байгаль экологийн хохирол үүсчихэд байна вэ гэдгийг надад тоогоор илэрхийлж өгөөч гэж би хүсэж байгаа хөөе. Бусд улсууд энэ нэмж хариулах уу? За 85 дугаар микрофон ажлын хэсгийн инкот хариулна. Зөв байгалийн яг бүрэлдэхүүн хэсэг тус хураар янз бүрийн тоонууд би одоо жишээ нь одоо хөрсөнд, ойн, нөөцөд гэдэг юм уу. Зөв нэгдсэн тоол бид нар өнөөдөр хэлж одоо боломжгүй байх тийм учраас танд бид нар энийг жич мэдээлэл болгож өгье гэж бодож байна. За Батнаан Бөөгийн Батэр